За сайн байцгаана уу? Эрхэм үзэгчдээ тэгээд та ямар ч байсан Minecraft-ийн episode 4-ийг хийх гэж байна. Тэгээд шинэ зочдоор болохлээр шинэ зочин манад орж ирсэн байгаа. Тэгэхээр Pika Gaming гэдэг yeah. Оо, no. Pika Gaming гэдэг мөн no ах. Чигэл ер нь бол MKP MC хадлал. За тэгээд ямар ч байсан өнөөдөр хэдүүлээ episode 4-өө эхлэцгээе. Би өмнөх episode дээр хэлсэнчлээ агуу луга ороод юм хайн гэсэн байгаа өчтөрийн бол агуулга. Эдэр талхлаар ямар ч тэр одоо ялангуяа энэ их юу нөхөр аа. Тэгээд ямар ч хэлсэн энэ их нь жоохон нос ганц алч ганцхан алч ганц л nice. За одоо нөө. За одоо тэгээд ямар ч хэлсэн хэдүүлээ. Нөгөө агуулгаа явна. Нада хоолны юм нэх байхгүй байгаа гэдэг. Тэгэхээр би одоо хоол олж авна гэдэлээ. Creeper бис 2 creeper танилгсан. Алан хэдэлт хийж байна. Бүхүр алан. Би дахиад алчлаа. Яр муухан хүн бэ? Дахиад алчлаа шүү дээ. За тэгээд ямар ч юмсоо хэдүүлээ. Агуулга явна. Хэдүүлэнт нь пикакса хийцээ. Мод авах юм байна. Мод авах хэрэгтэй. Тэ чадвал обсидиан лав энтер болж байгаа. Хоёлаа цог майн ди мэдлээ. За хүрээд төр. Надаас амтрал хэрэгтэй шүү дээ. Би хоолн тавьчих. Юу дээр сумаа. Мамаа. За эндээс өөрч авах юм уу лээ? Коп дөрт чи. За мод давна. За дэш наад байгаа, наад байгаа. Ой, би water pack тах хэрэгтэй нэ гэж. Furnace-с авчи. Хөө энэ name tag-ийг хэн хийцээ? Надад ч spawn болсон юм шиг байна. Танаш ийшээ хаашаа гоод үлээ ийшээ хаа. Хөө хоёр торч ирж байгаа бол нэг торч надад өгч. 42 торч юм яла. Нэг торч шич. Мэдли. Аа. Ан нуу дүнгийн тэ миний скин гарч. Тэгко. Миний скин. За одоо хаашаа гоо байгаад байлаа. За энэ дагуу энд. Энд нөгөө мана агуу мань байна. Чүтри олсоо. Абскеп туу мэгэжтэ. Мэгэжтэ. Тэр шоон дэрэч чи. Уу би цам шиг армортой шээд олчихдаг. Оо хайр. Өмнөх эпизодууд дээр би ерөөсөй байсан тэгэл энэ бол иймэрхүү өнөд хийсэн байгаа. Одоо жоохон майн зайн дээр жоохон сонирхолтой юм. Игэж бодлоо. Тон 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 гэрэв. Йоо. Миний шэдер спик амар насан. Йоо. Жийм багхгүй. Яг нүчиг байна шүү дээ. Аа бүрлцэж мөрлцөө хэлчих юм байна. Иши юуч байхгүй мах тул энэ ийм их юмуд юм байдаг да. Би аа болчих юм хэлээ. Амт. Хиний юм өвдөрч юу өвдөрч ой. Миний л жижиг бик. Жохон бис бик. Би юу гэж биш өгт нэг юм хэлээ. Яа, тийм би л. Сайн ерөөсөө Minecraft юм. Аа, creeper ээ. Бэч го юм крипри бити. Чи ганц цааша цааша бэч. Цааша бэч. Бэч. Яах гэдэг вэ? Би дэгнад л хийх. Хит нон чирхгүй юм бах та. Оо ямар муухай өвдөх үү крипри. Йоо гэнэ хит ин авах гэж. Чи өөрийнхөө таарч тарьж яваач. Би
нэгтгэл хоол юм. Торч тэгвэр биш. Тэс. Аа чи түүний на торч өгөөгүй. Эч би энэ чи гарандаа бүрхэх юм уу? Битгий торч тавиад тэ. Би илээ. Үлбүчхгүй дэглээ. Чааш. Йоо, ийш агуул унцсан уу? Йоо. О, айрон. Тэр хоёр чи яагаад зэрэгтэй юм бэ? Яа, найс. Эмэр шоу. Яа, шот. Чи би ийш лава мава байхгүй мөх төрөөсөө. Мод байна уу? Мод байна уу? Мод байна. Айрон. Тэг айрон ч гэсэн хаяр юм шиг. Мод мод. Гол толцсон шүү. Гол. Гоо. Йоо, гайхал тайр брик гэсэн юм. Энд ягаад юм нэг хэсэг газар дөрөлт вэ? Гэхдээ наашаа ч дахиад нэг юм бэ энэ. Хөөй, хөөй, хөөй. Энэ MKB эдлэн торч өгч. Бүх торч өг. Торч. 100 гарандаа барайл. За хоёрыг аваад үлдээ. Начи юу? Хоёрыг аваад үлдээ. Бичлээ би нэг. Ийшээ яга юуч байхгүй. Яггүй. Мат. Мат мат мат. Мото. Юу нэг юм дээр баян галтах юм аа нэр. Оо ийшээ 23 мод өгчлөө үгүй ээ. Маа нэг 12 мод. Мэм мэм чи. За зуул нь энд. Оо энд айрон байж тарай. Нэг гол тавсан газар чинь. Энэ чи миний айрон өө. Өө мэдлий өө. За ямар амархан юм. Бод тачинаа уусан. Удаах нь. За. Энэ хаанаас ус гараад ирсэн бэ? А энд биш үү? Зэрдээр. А үгүй. Энэ шейдерт болохоор уссан харагдахгүй байна. Чи яагаад нэг загнаад байгаа өө өө. Чи яагаад нэг загнаад байгаа өө. Аа. Үхий төс юм. Мэхли. Ингээд хашиг үзсэн шүү. Аа, өсөө чи байхгүй болчихсон шүү хэлээ. Яа, яах магтаа. Би ч гэх юм. Төрөлх нэр юм байна дөө. Ой. Энэ усыг нэхний аа, ус айгүй байхгүй шүү. Яа, шүү. Йоо, яг. Нисээ усыг хаац юм аа. Энд тхаа коп хэлтэн байна. Хоол авах юм байна уу? Юу авах юм аа? Хоол. Пүр пүр хэлтэн. Наачста махтай юм шүү. Оо, thanks. Оо, арай шүү. Оо, би тэр furnace дотор хоёр дахиад шарчих дөхөө. Дүгүүд. Оо, айдсаг юм шүү. Миний би бүр агуур ороод биш дээ. Одоо хэрэг юм зүглүүлсэн ч бодож байна. Хоёр хаан айрон авсан байх уу? За. Энд айрон биш. Оо, наад. Оо. Хинийхэн ч гэсэн одоо яг дээ бүгдээр хувааж л хэрвэлээ шүү дээ. Яа, уучлаа шүү дээ. Ямар их колт энэ тийм үү? Энэ энэ дахиад нүүрс үү дээр. Тэлтгүн тэлт. Оо. Yo, I am come back Israel. Ой, нөө бахтай гараач ээ. Гэ би наг нөө бахас ч айтм авчиж гарна. За, за, за. Пикад энэ юу гэдэг вэ? Башгуудаа хоол. Энд нэг айро хийчих, дөрөв айро. Энэ нэг гол байгаа юм шиг. Энэ гол хийж байгаа юм байна уу? За одоо биштэй ярьсны хандар. Дэрэслээ. Би юусэн модд ишлэх үстэй. Биш контекст. Сок оверлий гарч ирээд байна. Эф нь автофай нэф нэг л чинь. Эх голтой хүмүүс. Гайл ээ. Голлох туу. Голлох. Микли хаана гаа? Энд байна. Агуу дотор шүү дээ, сань.
За би одоо нэг одоо юм хийх чинь. Йоо. Хо. Йоо. Надаа, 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 надаа. Хөөй. Микли хөөй. Микли. Мат мат. Мат мат мат. Мат одоо ингэ дуусан шүү минийх. Клинер ирчих шүү. Клинт гээд очиж шүү. Wait for it. Wait for it. Үй нөөх гараач юм. Йоо, ашиг хурж ирлээ. Оо, надаа айт маагүй нөөх аа. Алаач. Би алаа. Оо, би өөхгүй нэ. Оо, бити юу вэ? Бити. Өчи 2 Minecraft оруулсан байгаа юм уу? Чи. Тэл урдлаа. Wait for it. Wait for it. Наач амар эв эвдээ сурд юм шүү. Үгүй. Наач худлаа зүгээр худлаа ийм их болоо. Харин энэ амар их юм аа. Хоол юм болоо нэг ижлэг багмаа энэ. Би тийм болж байна. Өөдөө чи яг эв эвдээ сурд юм уу хэлээ. Худлаа яриад байж чи яг. Муу биш чи хоол юм уу лээ. Биш ээ. Худлаа муу биш чи. Биш. Тэ бодлоо мөн байна уу? За зэр мөнгөө илчих чи. Э би сар тэгээд тил тайтл дээр өччих нэ. Аа. Чэнийн APP юм дэ. Нэр APP юм уу? Үгүй юм уу? Би гарчих уу? Биш. Эд тэ. Эх хийх гэдэг юм. Мексик бинес гарлаа шүү. Яах чаа? Итнийг авах хатгалаг. Чи яах юм уу? Май. Надаа энийг аваад гэртээ хадгалчихаа. Нам одоо надаа үлээ. MKP. Тэсэн байм. Май. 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 Най. Жижи. Чи доо. Бид үл энийг бидний бид үл аваад юм уу? Үнэн хэрэгтэй юм аа. Тэгээд хадгалаач. Хадгалаа түрүүлдэг. За ёо. Дэ. Аяа май гэж чад зэгнэ тийм. Шот үгүй гэж. Мэ мэ мэ. Хөөе, энэ миний шэтэс бот. Хөөе, пика. Айрон пика экспэн үү? Мэ. За ирлээ. Тэ би яаж тийш уух вэ? Мэ. Мэ айл юм. За тийш. Энэ худлаа яг энэ MKB яг энэ яг APB sort энэ keyboard mayboard нь аа баг баг чинь үнэ гаа баг чинь яалгамаар байна чи ягаад яаж батлах юм би биш гэдгээ баг чинь бэ гомм юм бэ яаж батлах юм баг за эндээс гарах уу да энэ одоо өөр юм байгаа юм биш байхгүй манай гари миний 16 ус бүгд төрөлөө бүгд үздэг үү бүгд төр энэ би өөрөө сохот нэг нэг төрөх үү нэг төрөх үү аа өвсөдөө байгаа юм шатерс бүгд ашиглахгүй үгүй олоод одоо ажиллахгүй одоо яаж өвсөдөө болох гэдэг лава байхгүй шүү дээ үчи хаагуур орж ирлээ хэвлээ энэ шүү дээ мөн үү Оо холдчихээ, холдчихээ. Надаа зөөрт байгаа уу холдчихээ. Ой. Чи холдчихээ. Ой. Чи чи баяртай. Ой, эрис. Оо чу. Цогтагараа. Оо та. Чи зовсна. Ой, тэр гараа. Энэ хэцүү. Гараар ухна гэдэг чинь үнэ хэцүү гэж хэлдэг чинь мэдгүй. Гэхдээ бацаач ягаад тийм их биш үү гэж бодож байна. За за одлоо одлоо за. Ой пика юм чи фул болчихсон гэдэг үү? Арти. Би өөрөө авах юм аа.
миний хөдөлмөр аа. Оо, хэдүүл одоо хаанаас орж ирлээ ой. Эм камаа. Чиш явд тийм аа. Эх чиш. Би би шоо яах гэдэг. Наш наш наа. Чи. Хааш өгөн би. Мен хааш явлаа. Мегли дагаад, мегли дагаад бүрээд ирчихдэг нэ. Ой, миний авалтаа чи явлаа. Өгөхгүй дараач чи гүгэдэг. Аваа та. Тэр хавтаа ши. Шиг татвараа. Тэтгэврээ авлаа. Энд дээр хааш явдаг үс юм бэ? Би ч гэдэг энд нөгөө ногоо ургамал байсан шүү дээ тэр хааны. Ийм ээ шүү дээ. Бай. Оо, оо. Би ч энэ хаачих юм аа. Оо, чи арай шүү ой. Бай. Ой, өр болсон шүү дээ. Гэж хэлэхгүй. Зомби нар. Оо, ноо. Маа гэлээ. Крипер орсон байна. Крипер кас хийх гэсэн намайг үлдээж болохгүй. Үгүй. Уусан та дийртэл шилж байгаа. Йоо, орой олцсон шít гадаа. Тийм шít. Микли ярэ гэж гадаа шít. Ой, энэ армарс. Оо, пика гараач. Ой, винек байна уу? Юу винек байна уу? Байна аа. Чи чи чам. Ача винек энэ Discord тагаа орж ирэхгүй. Яа, шинэ байсан. Гэс фэшн лого ороорой. Бүйл тэгэл. Би үрсэ бүйлч. Дэл чадчих юм да. Газар чадчих. Би ч та би гоё юм хол. Би тад гоё юм. Ой, бат энэ үү? Майк лай, гэй. Бат энэ үү? Ой, хинийх зүйрээ тат энэ үү? Хинийх зүйрээ тат энэ үү? Харин тэгээд энэ нёгийнх нь зүйрээ. Тэгээд. Мод энэ үү? Винэг микрофон асаац юм уу? Энэ үү? Оо, бэн. Бэн, бэн. Мод энэ, мод энэ. Тэр ямар болсон бэ? Хөөе, гац нь гоё юм чи. Хөөе, мод гэж байна. Оо, гоё өссөн. Мод чи яах гээд байгаа юм бэ? Нада 8хан мод нь штэ. Тийм ээ. Эцэг оо нада өгөлтөө. Энэ балерант нь. Шаа. За болол байл. Хөөх яд наха болол. Чи гараа өргөө зогс. Манай гэрийн ганц фильтр юм байна чи. За би дээд хурд унтнаа. Хөө энэ дээд хурд унтахаар чи өгчих юм шүү. Төрхтөө. Зүгээр. За гэс унтээ ой унт ой. Унтаач. Эрт чи унт. Чи. Яц нөө хараа. Йоо, плиз унтчихв. Оо, за. Энд винек одоо хизээтэй энийг барьчих уу? Та нарыг агуу бас тийш агаар да. Нашир да. Оо, what the? Аваа нэг ийм хөөх юм гээ. Юу ч хийхгүй суучдаас нэг ийм хийгээ сууж байгаач. Хо энэ яадаг гинэ үү? Хоо. Өөр нэг смокер гээд нэг юм байт юм биш. Оо энэ хийц юм уу? Хоо. Чи ч та гоё я чи гоё залуу шүү винек. За одоо би нэг жоон бүлт хий та нарыг явуулж ийм бай. Наа нэр өсч байгаа юм шүү дээ. Хай хай та ярэ цүрэтэ тах. Ийш яг орчлох байлч юу. Ана хаа таваарэ. За ади өчлөх юм. Хоол. Яа хоол ашгүй дээ. Энэ винек бидрийг л хийж, винек өөдөнд татах юм даа. За, одоо юу өөх вэ? За, би ер нь хэзээ үнтэй уурал хийж боллоо. Хөөе. Биний болоор, хөөе, мэдлээ. А. Хөөе. Миний болоор уу.
Эрт нэтэр явмаар байна. Дан ч нэг обсидиан агуу дотор нэг юу лава маа биш байхгүй юм шүү дээ. Манайха надаа хитэн баг хитэн баг гэдэг нь надаа лава болчих. Нэг би тагаад дийлсэн. Энэ хасан бидээ тэгвэл тэгэл чад. За. Одоо юу их вэ? Оо нэг юм аа. Аа айро олсон шүү дээ. Айро хангалттай олсон бараг 40 идэг олсон шүү дээ. ПК фул айро яг өмсчихөө. Би ч гэсэн фул айро болчихсон. Толгойноос бүс. Дөрөв май дээр бигээд явсан. Одоо өөрөө 10 минут. Аа, бидэг надад микрофон чи жоох юу байгаад шүү. Нэг юу те. Гэрэлзээд. Аа, Мексиком Мэри коммунити төлөө. За. Попиник агуу олмор байна. Энэ байхгүй олчул тий. Миний гүрэд энэ дааш байна. Юу нэ? Беглигийн юу нэ? Окей, миний хтерч. За би мотон давлаа. Одоо би 9 сар шинэ ком өсгөх гэж штий. Уга харин одоо наад ком чинь тэт болсон. Эн чинь нэг толоод. Түгэс. Сайн хитэн зүйлээ. Миний ком тийм хямдсан болсон. Хатан хайлаагад өгч. Май бүс нэг. Мэдээ. Наад ком чинь айтлаа хийхгүй үлээ. Ай тав штий. Ай истори. О печи. Та та би орла. Миний а офситэй болохоор юм аа. Оол нээш юм байх л хэвээр дөө. Йоо, хиний микрофон дуурайд байгаа юм бэ? Тэггүй. За би явж сном хийхэд. За яв. Pumpkin авсан юм уу? Pumpkin байх шít. Ийш юм байхгүй юм байна дөө. Мекси бичлэг хийдэд уусан. Одоо 22 минут болж байна. Дахиад нэг 10 минут. Яг чан. Си дөн юурс ёо. Нэгнийхэн чичиг. Одоо би энэ 9 сард шинэ ком өсгөрч байгаа шүү дээ. Я ёо. О винэк чистлэт хийгээд өмссөн. Даймонд ирэх юм. Чи гээд оо. Ой манай энэ кэн чи я X-rayт. X-ray энэ ашиглахгүй шүү. Харти. X-rayт байхгүй. Хакмаг ашиглах тоглохгүй шүү. Төгөл шууд серверэс гаргаа шүү. Ийм хакерч биш. Яг бичсэн тийм ээ. Хакер. Энэ смокерт ч айгүй хурдан шатдсан юм л ч тийм юмнууд. Харин зүгөө хаа шатдсан. Тэ. Бас үрэстэй орж. Яй. Хаан дээр нь хаашаа хаашаа салж аваад юу хийж юм? Би нүг би одоо микси хараад би юу хийх гэж байна? Би офцтой болох. За. Одоо энэ тариа болсон биз дээ? Шаралцнууд нь болсон биз дээ гэж та. Үүн дээр манай тариа дээр 2 дахин орчих. Өндүүлчих мөрт энэ дээ. Оо, тариага ураад чи л өгөө. Би тариага ураад чи. Эцэг. Хөөе, нэг тийм анда. Аа, чи. Нэг тийм. Одоо манай нэг юм. Нэг их юм байна. Манайх нэг одоо ингэ хитэн юм байгаа. Одоо ингэ л бид нар тэгэл болно шүү.
Ах. Аа, no. Кабайтын дор пиафсэн гэдэг. Одоо ингэ хүн бүр. Одоо ингэ бүр яг хүн дүрс одоо хэнийг ч ахгүй. За, а энэ шигтэй. Асрит. Оо, нэг таймд болчихлоо. Даймонд аа. Ага. Ух. Тэ асуул байна. Ой, миний сайн өгсөн. Хоолыг яасан бэ? Миний тэгээд болоо нэг. Тэр халаас юу? Халаас юу? Аа, энэ үр өсөрсөн чи. Чи зарим чийсэн хийсэн байгаа мэн. Хоёр гэрт байгаа даа мөн. За. Нэг виллеж болох уу? Виллеж авч. Стаад хийх юм. Нэш хоёр дахиад чикен. Нэшэр нэшэр нэшэр. Заавал болох байна. О но! Гарчлаа дахиад үгүй. Нашир хоёроо. Дахианы оргол таа. Тэр нөө нэг chicken run гэх кино мэдхүү. Дахиад ингэ орох. Chicken run гэж харин тийм орлог тий. Нэх гоё шүү дээ. Нөө нэг тэр хүүхдтэй одоо хүүхд нь нөө нэг гадуур. Аа хүүхдтэй. Гэ нэг өөр. Ирэг. Ой, боро памп гэж биш тийм. Дараад үү. Энэ яг нэг сонь сонь эвгүй доонууд гинт яваад байгаа вэ? Угаас ингэж байна шүү дээ. Харин найс үнэ. Тэр хин бэ? Памкин. МКП МСИ. Боро памкин биш. Өнөө нүүстэй памкин байна. Хэллоуны памп. Яа гэж хэлэв шүү. Энд дүндөө тариа ураацсан баг шүү 50 цаг гээд байна. Өтөр нөө нэг манай нөгөө нэг обсидиан олно гэж явсан нөхөр ачиж юу. Орой оллоо юу одоо бишгээд дуусгая. Орой олт там уу? Орой олж ш. Хөө би одоо олход яасан юм. Нэг л хоёр л өдөр боллоо ш. Би обсидиан олноо хөдөөж. Идэлээ нэтр явъя. Уга одоо би чи одоо шууд энийг ха дуусгачаа дахиад нэг эп хийгээд дахиад нэг эп хийгээд тэгээ явахгүй шууд шууд дарааллаад. Одоо энд тус тэгэл дуусгачихгүй. Харин тий одоо дуусгах гээд байна. Би хараах би. Би шал холцсон шүү дээ. Тэгээд би ямар ч зөнгөж орчих юм фүүлчихдэг. Би мань. Оо энэ хин хайчих вэ? Пика. Би юу? Би мандар холцсон. Жид болохгүй. Ой юу би юу чи гэдэг юм бэ? Йоо. Тэ тэ бэгэстэ. 8 дугаар эпизод дээр. Одоо энэ. AP биш ээ. Та нар чи өөр намайг AP биш үү? Тэгэхээр чи би. Аа, одоо яриа. Аа, одоо. Йоо, эвгүй барьсан. Эри AP биш үү? Каста оруулах чинь харуулх. Хоёрын хоолой шаар. Олон чууда крац үүдлээ. За, одоо юу их вэ? Мөн дээр амжилт хаад байгаа. Хай текст байна.
아, 꾸야, 허일지 치킨 잡이 남아 닭지. 오후 잡이. 야, 얘를 저래도 타야. 맥치긴 얘를 하이도 쇼 저래도 타야. 에, 툭. 나한테 선수 타고. 지네 저래도 잠깐 치고 왔어요. 엔 비가 하냐다. 나 비실게 떠서야 했네. 30분 떨쳤다. 뜨득. 전시대 비가고 떠서 함. 티티. 바로 아버지. 상대 어른 따라 떠서. 오, 저 비 잠깐 왔다. 야! 아, help me! 도스타라, 어이! 도스타라! 도스타라! 복자를 깃다, 어라라! 어라라! 얘 웃디! 야! 요! 이때 잡으러 혹시겠지 그랬어. 고요 하이로 니 보라 니리 누워니 니치가 아라운 두루 고로들 지치큰 좀비 위시디 샤트뜨 볼지 일리시디 우트롤 허 드라라 요 오야 가라 고이세 아 크리플 아르치 일때 길쎄 니치 예 우디 비 탑다 약간 빠르네 비 탑다 어이 하드노 야 하드노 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 이씨 유 많이 탔다 아 내가 버티 버티 또 나시라 또 쓰야 어이 나시 예, 호지 가득샤 호지 가득샤 비 오나드 시대 나시 나시 인 도스치 인 도스치 나시 맥시 아 맥시 비야치 비야치 장군 도스치 또 나시 로이 엔큐베이 얼큼 우이 비 비스워드 얼큼 요 비 비스워드 Танаш. За тэгээ энэ хүү бичлэгээ ингээ энэ үрээд өндөрлөё тэгээд үнэхээр бас гоё эпизод болж өндөрлөө олоо та. Энэ бол одоо EPB сард байгаа манай. Ой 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 чим отаа яриад чи. За тэгээ энэ хүү бичлэгээ энэ үрээд дууцах цагаа тэгээд таалагдсан бол лайк мөн subscribe хувчиг дараарай. За баяр та үзэгчтэй.